97 мянган малчин буюу 300-аад мянган малчит байгаа. Тэгээ энэ малчит бол амаргүй нөхцөлд ажилдаг. Байгаль цагаараа хувьд, амжиргааны хувьд, олон зүйлийн хувьд бол бас хүндхэн нөхцөлд ажиллаж амьдарч байгаа юм. Тийм учраас өнгөрсөн парламентын үед бол ер нь малчтын ажилласан жилийг нэмэгдүүлэн тооцох тухайн асуудлыг тухайн үед улсыг хөрөлдөх Монгол Ардын намын бүлэг ихээхэн шаардлага тавьж бүтэн 4 жил ярьж байгаа. Өнгөрсөн одоо 1 сард бол 1.2 жилээр тооцоохор болсон. Тэгээ бид нар бол үндслэе бол юу гэж гаргаж ирсэн бэ гэхээр жил бол 52-7 өнөгтэй. Хагас төрөлтөн сойдроо тооцоохор 104 өдөр болчдөг. Монгол улсын нийт тэмдэглэл баярын өдрүүдээр бол Монгол улсын 13 хоног жилдээ амарж байгаа баярын өдөр байгаа. За үүн дээр нэмээд хөдөлмөрийн хуулиар бол 14-өөс дээш хоног ээлж амралт авч байгаа. Тэгээ энэ болгоны тооцоход бол малчин биш өөр мэрэгжлийн хүмүүс бол албан хаагч нар бол үндсэндээ нэг 140 гаруй хоног амарж байгаа юм. Жилийн 360 хоног. Тэгэхээр энийг нь тооцоод үзэхээр бол үндсэндээ жилийн хагас бол ямар нэгэн байдлаар амралттай байгаа. Тэгээ энийг тооцож үзээд 1.5 жилээр тооцъё гэдэг ийм агуулга гарсан. Тэгээд тухайн үедээ бол бас ардс намын зүгээс ийм тусгаалсан хууль давхар гаргаж ирээд 1.2 жилээр тооцохор болсон юм. Тэгээ одоо энэ 1.5 жилээр тооцдог болгоод малчтын дэтгэрд гарах насыг найшлуулах өнөөдрийн энэ хууль бол энэ харилцааг бүрэн төгс одоо шийдэж байгаа ийм хэлбэрэ гэж харж байгаа. Тэгэхээр яг энэ талынхаа юуг бол бид нар энэ иргэдэд бас их зүг ойлголт өгч ямархуу одоо болцолтой хүмүүс гарах вэ гэдгийг бас их тодорхой болох хэрэгтэй байна гэж ойлгож байгаа юм. Нийтдээ нэг 20-с доошгүй жил, үүнээс 15-с доошгүй жил нь малчнаар ажиллаж дэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн эрэгтэй 55 настайгаа, нийтдээ 20-с доошгүй жил, үүнээс 12 жил, 6 сараас доошгүй жилийн малчнаар ажиллаж дэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн эмэгтэй нэг 50 настайгаа дэтгэврд гарах ийм нөхцөл боломж энэ одоо хууль батлагдсанаар гарна гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ одоо зүйл бол иргэдийн хувьд, ялангуяа манай малчтын хувьд бол ихээхэн том одоо төрийн шийдвэр болж очих байхаа гэж бас ийм хүлээлт байгаа гэж ойлгож байгаа. Хоёр тул энэ сүүлийн үед малчтын насжилт, ялангуяа дундч наслалт бол бас улсын хэмжээнд бол байгаа байгаа. За яг малчтын дунд аваад үзэх юм бол ахмад малчит их болсон, залуучууд мал аж ахуйн салбар дээр гарах нь багассан. Тэгээ энэ хууль гарснараа бол бас нэлээд хөшүүрэх болох уу гэсэн ийм хүлээлт бас байгаа гэж ойлгож байгаа юм. Тэгэхээр би энэ малчтын дэтгүрийн насыг найшлуулж байгаатай холбогдуулаад өмнө нь бол манай энэ нийгмийн даатгалын сангийнхан энэ салбарынхан бол бид нарт санхүүгийн тооцоон дээр нэлээд ярьдаг байсан. Тэгэхээр би жин зэрэг сайдыг энэ одоо чиглэлээр бас санхүү хөрөнгийнх нь мөнгө төргийнх нь боломж судалгаа нь ямар байгаа юм бэ гэдгийг тодруулж төвшөлтөнд хэлээч гэж асууж байна. Баярлалаа. За жин зэрэг гүшүүн асуултанд хариулъя. Тэгээ нийтдээ бид нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, нийгмийн даатгалын ерөнхий газартаа бол хуулийн төсөлд олгогдуулаад тоосоо судалгаа нэлийн бол нийлсэн. За анх бол нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныхан нийлэн одоо 100 гаруй тэрэм төгрөг шаардлагатай байна гэсэн тооцоо хийжсэн. Энэ бол зүйлдийн ойлголцоод зарим нь одоо аргачлалын одоо зөрүү байна эдгээргээд ойлголцоод нийтдээ нэг 70 орчим тэрэм төгрөгийн нэмэлт одоо бас шаардлагууд гарна гэсэн энэ тооцоон дээр хоёр талаас нь бол ажлын хэсэг яам нийгмийн даатгалын ерөнхий газар бол санал бол нэгдэж байгаа. Гэхдээ энэ 70 орчим тэрэм төгрөгөд 100% улсын төсөв юм уу нийгмийн даатгалын сангаас одоо ирэх одоо бас ачаал гэж бол бид бол бодохгүй байгаа юм. Ээжүүд бол амж нэг хэсэг ээжүүд бол нийгмийн даатгалын шимтгэлийн 50% нь одоо ээжүүд өөрсдөө одоо төлгөөр одоо тооцсон оруулсан. Нийгмийн даатгалын байгууллага улсын төсөв иргэн ажил олгогч дөрүүдийн одоо бас энэ хууль хэрэгжсэнээр бол ачааллыг бол бас жигд одоо хэмжээгээр үүрнэ гэж бид үеийн тооцоо хийсэн. Нийтдээ малчит 5 насаар төтврийн нас наашлахад бол нэг 50 орчим тэрэм төгрөгийн санхүүжилтийн асуудал бол нийгмийн даатгал дээр бол ирнэ. Энэ бол өөрсдөө малчнаар ажилласан нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх арга хэмжээг зэрэг одоо аваа явахлаар бол тэр хэмжээгээр нийгмийн даатгалын сан маань одоо бас арвьчих юм өргөжнө. Нийгмийн даатгал хамрагчдын хамрах хүрээ нь одоо өргөжөө явах учраас нийгмийн даатгалын сан дээр бол тийм ачаал бол алдагдлалд оруулах хэмжээний одоо ачаал бол ирэхгүй юм байна гэж бид бол тооцоогоо хийсэн одоо байгаа гэдгийг хэлье. За бадлахан гүшүүн.